Сан байцхан уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын иргэний нисхийн ерөнхий газрын дарга ноён Лувсан Самбуугийн Бямба Сүрэн оролцож байна. Иргэний нисхийн ерөнхий газрын дарга Лувсан Самбуугийн Бямба Сүрэн 1973 онд Улаанбаатар хотод төрсэн тээвэр зохион байгуулагч, эрхцөөч мэрэгжилтэй Амбул Тагуула 1994-с 1995 онд Мьят компанид ачигч, 1995-с 1999 онд Мьят компаний үйлчилгээний хилтэст диспетчер, 1999-с 2002 онд Мьят компаний нислэг тээвэр зохицуулалтын хилтэст мэрэгжилтэн, 2006-аас 2012 онд Мьят компаний олон улсын зорчигч үйлчилгээний хэсгийн даргаар ажилласан. 2012-аас 2014 онд Иргэний нисхийн ерөнхий газрын харьяа Чингис хаан олон улсын нисэх буудлын захирал, 2014-аас 2016 онд Иргэний нисхийн ерөнхий газрын агаарын тээврийн эдийн засгийн зохицуулалт гадаад хамтын ажиллагааны газрын дарга, 2016 оноос Иргэний нисхийн ерөнхий газрын даргаар ажиллаж байна. Бид хоёр өнөөдөр энэ нийгмийн эдийн засгийн чухал салбар болох тээврийн төрүүлэх, тэргүүлэх салбаруудын нэг болох агаарын тээврийн өнөөгийн байдал боломж сорилтуудын тухай ярихаар бэлдээд байгаамаа. За сайн байна уу та? Танд энэ өдрийн мэнд хүргэе. Олон жил удажиж онгоцны буудлаа, шинэ онгоцны, хөшгийн хөндийн онгоцны буудлаа нээлээ. За энэ бол мэдээж зүү ёсоор олон хүн хүлээж исэн иргэний нисхийн одоо түүхэн чухал өдрөө. За энэнтэй зэрэгцээд одоо том ажлууд эхэлж байна. Тийм учраас та энэ онгоцны буудлын ашиглалтанд орсноор ямар хуу өөрчлөлтүүд авчрах ойрын ба хэдин ирээдүйд харж байгаагаа хэлж өгөөч ээ. За бид бүхэн бас 10 гаруй жил үйл ажиллагаа эхлүүлэхийг одоо үйл ажиллагаа явж исэн одоо энэ бүтээн байгуулалтын ажлыг явж исэн хөшгийн хөндийн нисэх буудлаа сая 7 сарын 4-ний өдөр анхны нислэгээ бас хийлээ. А нээлтийн үйл ажиллагаа бол өнгөрсөн жилийн 7 сарын 5-нд бас бид хийсэн. За сая өнгөрсөн жилийн 7 сараас хойш нээх гэж бас бид хүн энэ цаг тахалтай холбоотойгоор тодорхой хугацаанд бас хойшлж исэн боловч сая 7 сарын 4-нд бас үйл ажиллагаагаа эхэлж хөшгийн хөндий рүү буян тухай нисэх буудлын бүх үйл ажиллагаа шилжлээ. Гэхдээ энэ хилцээрийн дагуу буян шин Чингис хаан нисэх буудлал бол бизнесийн нислэгүүд бүх нислэг бол Чингис хаан нисэх буудлаас хийгдэн. А одоогийн буян тухай нисэх буудлууд дээр бол ерөнхий зориулт бол бизнесийн бус одоо хувийн нислэгүүд эдгээр энд хийгдэнэ. За хөшгийн хөндийдөх Чингис хаан олон улсын нисэх буудлал нэгдснээр агаарын тээвэртэх либералчлалын том нэг зорилго биелж байгаа. Энэ нь юу юм бэ гэвэл хэдий төрийн хяналтсаа байгаа ч гэсэн 51% дээр нь үйл ажиллагаанд орж ирсэн одоо Японы хувийн хөвчлийн компаниуд орж ирж энэ 15 жилийн хугацаанд хөшгийн хөндийн нисэх Чингис хаан нисэх буудлын менежмент үйл ажиллагааг авч явна. Ингээд одоо иргэний нисхийн харьяанд байсан нисэх буудлын маань одоо бидний харьяалаас гараад үйл ажиллагаа цэвэр бизнесийн одоо чиглэлээрээ хувийн хэрэгжил оролцсон ийм олон улсын хамтарсан компани үйл ажиллагааг авч явах болсон нь бас нэг дөрөвдүштэй том дэвшил байгаа. Энэ нэгдснээрээ одоо хамгийн түрүүнд ямар шин дэвшлүүд үүсэж байна гэвэл хуучин буян тухай нисэх буудлын маань бол ашигтай талбай нийт 23,000 метр квадрат, ашигтай талбай нэг 13,000 метр квадрат байсан. Одоо хөшгийн хөндийдөх нисэх буудал бол ашигтай талбай нь 37,000 метр квадрат. Тэгэхээр ингээд 3 дахин томорж байгаа. Энэ нь юу юм бэ гэвэл одоо нийт бид нар одоо сүүлийн хэдэн жил бол нислэгийн эрчимжилт 2% дээш хувьтай байсан үед бид нар одоо 3-аас одоо 4 онгоцны зорчигчийг одоо багтаах гэж бас нэлээд асуудал үүсчихлээ. Энийг бид нар цагийн хуваарьаа зохицуулах гэж нийт явагчдын танхим одоо тэр мөндөд багтахгүй, агааржуулалтын хүчин чадал хүрэхгүй, хүмүүс тав тухтай орчныг бий болгож чадлагүй бас асуудлууд гарч ирсэн. Одоо энэ асуудал бол одоо ямар нэгэн байдлаар хүндрэх асуудал байхгүй болсон. 6 гейттэй 37,000 метр квадрат талбайтай энэ нисэх буудлаар бол одоо жилдээ 3 сая зорчигч
цагт 1000-аас 1500 зорчигчийг нэвтрүүлэх хүчин чадалтай боллоо. Ингэснээрээ зорчигчд тав тухтай өөрсдийн тийм олон улсын стандарт нэгсэн тийм нисэх буудлаар үйлчлүүлэх боломж бүрдлээ. За, хоёрдугаар дахь гол асуудал бол буян тухайн нисэх буудлын байршлын хувьд баруун хойгоо одоо том онгоцнууд баруун хойноосоо бууж баруун хөөрдөг тийм зөвхөн нэг талаас өөр нэг тал руугаа буудаг юм байлаа. Энэ маань хавар намрын улирлуудад одоо цаг агаарын саатал баруун хойноосоо салхилах баруун урдаас зүүн урдаас салхисан тохиолдолд агаарын бас нислэгийн олон цагийн саатлууд гардаг ийм хүндрэлтэй асуудлууд гардаг байлаа. Энэ асуудлаас болж одоо авиакомпаниудын одоо цаг ашиглалт эрдэмжилт сулрах одоо хүлээсэн олон зорчигч явагчдын тахин бөгнөх гэд хүндрэлтэй асуудлууд гардаг байсан бол хөшгийн хөндлийн нисэх буудлууд дээр бол энэ асуудлууд байхгүй болж байна. Хоёр талын оролттой, хоёр талын хөөрөлттэй. Тэгэхээр агаарын сад хуучин нисэх буудлууд дээр нисэх буудлын ашиглалт нэг 73% байсан бол одоогийн нисэх буудлууд дээр нисэх буудлын ашиглалт 98% гэж тооцож байна. За, нисэх агаарын саатлын хувьд 2.5% тооцож ирсэн бол одоо 0.3% буюу 1000 нислэгт 5 нислэг саадах магадлалтай гэдэг тийм тооцоол гарч ирж байна. Энэ маань өөрөө нисэх буудлын хүчин чадлыг бүрэн дүүрэн ашиглах нисэх буудлаар үйлчлүүлэх зорчигчдыг саадах асуудалгүй болгож байгаа хамгийн том бас нөхцөл байна. За, дээр нь технологийн хувьд, тэнэг төхөөрөмжийн хувьд хамгийн сүүлийн үеийн том төгөлтэй энэ нисэх буудлууд дээр бол яривал маш олон техникийн дэвшлүүд бол гарч ирсэн. А, зүгээр хамгийн наадхын жижиг технологийн дэвшлэгэд перрон дээр буюу нислэгийн одоо талбай дээр явж байгаа бүх машиныг имлат гэдэг автомат системээр хянадаг болсон. Энэ нь бол одоо жишээ нь онгоцонд ойртох ёстой машин ойртохгүй бол одоо тохиолдох бүх системийн газар дээр одоо онгоцны үйлчилгээнд явж байгаа перрон талбайд явж байгаа бүх хөдөлгөөнийг автоматар хянадаг ийм системтэй болсон. Ингээд дөрөвдүүд маш олон сайхан зүйлүүд байгаа. За, бас нэг сайн тал нь дөрөвдөхтэй сайн тал бол Монгол улсад олон улсын төвшний одоо том онгоц болгох аэродром байхгүй учраас энэ хөхөт эрхүүгээр запас авч нисдэг. Энэ нь юу гэж юм гэхээр Улаанбаатарт ирээд агаарын саатлалтаа болов эрхүү хөхөтө явах төлшөө хадгалж Улаанбаатарт ирдэг байсан. А, энэ нь яаж ийна гэвэл тодорхой хэмжээний зорчигч ачаа тээш бас хасагдана л гэсэн үг. Илүү төлш авахар. Одоо улаан хөшгийн хөндөд ирж байгаа нислэг буян тухайн нисэх буудлаар запасаа авахд энэ хоорондын шатхан бол бас тийм их биш учраас энэ хэмжээндээ бас зорчигч ачаа тээш илүү авах боломж гарсан гэж бас энийг хэлмээр байгаа. За, дээр нь бид нар бүхэл бүтэн одоо буян тухайн нисэх буудал гээд 3100 метрийн урттай, зурвастай, 45 метрийн өргөнтэй. За, тэгээд ийм том терминалтай нисэх буудлаа бид нар ерөнхий зориулалт гээд одоо бусад бизнесүүдэд ашиглах ийм боломж нээгдэж байгаа. Үндсэндээ товчхон хэлэхэд ийм байна. За, 33100 метр буюу 3 км гаруй, мөн 45 метрийн өргөнтэй ийм шин ийм ингэж тохицуулсан буян тухайн нисэх онгоцны буудлаа яаж ашиглах тухай хуулиа одоо жоохон ярмаар байна. Би 18 онд буян тухайн бүмэн боломж гээд нийтлэл бичижсэн. Тэрүүгээр одоо ерөнхий General Aviation гэдэг. За, энэ ойр зүрийн онгоцуд, жижиг онгоцуд, хувийн хэрэгцээний онгоцуудыг нисгэх асуудлын тухай. Мөн үйлчлэгээний төв байгуулах, техникийн үйлчлэгээний төв байгуулах тухай. Гуравдугаар сургууль байгуулах тухай ийм гурван сандлуудыг дэвшүүлж танайхантай уулзаад сандлын нэгтгэхэд нэг ийм нийтлэл бичсэнд та өөрөө бас харж исэн. Тэгэхээр хоёулаа нэгээр нь ярмаар байна. За, эхлээд хоёулаа энэ General Aviation чинь энд үлдэх юм байна гэж. За, тэгээ энийг яаж харж байна? Энэ ямар хөө хэмжээний онгоцыг General Aviationд явуудын хэдэн метрээс доошоогоо нисдгийг тэрийг одоо ирээдүйд ер нь манай яг энэ төрлийн ерөнхий авиацийн тээвэр аль зэрэг хөгжих вэ гэж та харж байна вэ? За, бид бүхэн энийг ярихын өмнө 2020 онд Монгол Улсын Засгийн газраар ерөнхий зориултын хөгжүүлэх хөтөлбөрийг батлуулсан.
Энэ хөтөлбөр маань 4 жилийн хугацаанд хэрэгжин нийт Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа одоо 21 аймаг одоо Улаанбаатар хотыг оруулсан нийт 190 гаруй зурвас шин зурвас одоо нисдэг тэрэгт зориулсан шин зогсоолуудыг хеллипад хелипортыг байгуулах ийм төлөвлөлтийг бол хийсэн. За цар тахалтай холбоотойгоор тодорхой ажлууд бас хойшилсан ч гэсэн энэ хөтөлбөр маань дахиад сунгаад цаашаа хэрэгжээд явна. За үүнтэй холбоотойгоор бид нар эргэцүүлэн шинтгэлийн асуудлуудыг бас хийгээд явж байна. Ерөнхий зориулалтын хяналтын асуудлуудыг. За ерөнхий зориулалтын нислэгийг одоо бизнесийн нислэгтэй холбоогаар хамгийн амар хялбар зөвшөөрөл авч зөвшөөрлөгөө нисэх энэ боломжуудыг эргэцүүлэн хувьд бүрдүүлэх ёстой. Ингээд одоо Монголд ерөнхий зориулалтын нислэг хөгжих хамгийн таатай орчинд бол бүрдэж юм гэж бид үзэж байна. За яагадгүй буян тухайн нисэх буудлын энэ бааз суурийг ашиглаад ерөнхий зориулалтыг хөгжүүлэх үндсэн гол бааз буян тухайн нисэх буудал болно. За энэ дээр авиа компаниуд, хувь хүмүүс, за жижиг одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс өөрсдийн хувьдаа хэрэглэх, бизнестэй хэрэглэх нисэх онгоцуудыг энд буян тухайг ашиглаж явж явна. А ер нь таньны гаргасан буян тухайгийн бом боломж гэж тэрийг бол бид бүхэн тухай үедээ үзээ тантай санд солилцоод одоо энэ бизнесийн төлөвлөгөөндөө бас тодорхой хэмжээнд тусгаад ингээд явж байна. Ерөнхийдөө буян тухай нисэх буудал бол одоо Азийн хөгжлийн банкны Европын сэргэн боловсролд Азийн хөгжлийн банкны зээлээр энийг 30 сая долларын зээлээр бид бүхэн одоогийн энэ нисэх буудлыг бий болгоод одоо ашиглаад явж байгаа. Энэ терминал бид нар үндсэн хөрөнгө нь хэдий нэг 90 гаруй тэрбум төгрөгийн өртөгтэй ч яг үндсэн үн бол маш олон зуун тэрбум төгрөгийн үн өртөгтэй ийм бааз байгаа. Тэгэхээр энэ баазаа ашиглаад бид нар ерөнхий зөрүүлтийг ашиглахын тулд одоо сүүлийн үед одоо манай хувийн авиа хувийн компаниудаас гадна хувь хүмүүс бизнесийн компаниуд өөрсдийн үйл ажиллагаанд хэрэглэхэд нисдэг тэрэг жижиг оврын онгоцуудыг нэлээд оруулж ирж байна. Одоо сүүлд одоо нисдэг тэрэг ойр богинохон хугацаанд 5 нисдэг тэрэгээр нэмэгдлээ. За энэ нисэх авиа компаниудын нислэгүүдийг энэ буян тухай дээр хэрэглээд Улаанбаатар хот дотор бас шинээр баригдаж байгаа барилга байгууламжууд өөрийнхөө дээвэр дээр бас нисдэг тэрэгний зогсоолтой баригдаж эхэлж байна. Энэ болгон дээр бид нар эрхцүүлэн болон мэрэгжлийн тусцаа үйлчлэгийг үзүүлж байгаа. Цаашдаа бол бид нар маш олон юмуудыг одоо олон төлөвлөгөө эрхцүүлэн болон шинтгэлийн олон юмыг энэ буян тухай дээр төлөвлөлөөд явж байна. За яг энэтэй холбоотойгоор хутлгуу олон оронд одоо нисдэг машин гаргачаад байна. Зөвшөөрлөө хүлээж байна. Тэгээд үнэхээр одоо нисдэг тэр хүн нисдэг машин бас яг сая нисдэг тэргүүчийг оруулаад эхлэх юм бол манай улс бэлэн үү зөвшөөрд юм уу тэгээд зохицуулалт нь яаж хийх юм нисдэг тэргүүд ер нь ямар өндөрт нисэх ёстой юм баруун зүүн урсгал нь баруун гар зүүн гарын урсгал гэж байд юм уу дээр доорын коридор гэж байд юм уу аа за одоогор бол ерөнхий зориулалтын нисэх онгоцнуудад бол хүн олноор суурьсан бүс. За нисэх буудалд орохдоо зөвшөөрөл авна. А ерөнхий зориулалтын хувийн нислэгүүд бол одоо өөрийн баазаас хөөр хүмүүс байхгүй нислэг газарт нислэг хийхдээ бол ерөнхийдөө зөвшөөрөл авах шаардлагагүйгээр явж байгаа. А олон хүн суурьсан бүс Улаанбаатар хот дотор одоо төргөний нислэг гимтэлтэй буу хувийн нислэгүүд аэропорт дээр одоо өөрийнхөө нисэх зогсоол дээр буух тохиолдолдоо бол одоо манай нислэг хөдөлгөөний удирдлагын төвөөс заавуулж гэж зөвшөөрөл авч явж байгаа. За энэ бол одоо хяналтгүй агарын зай буюу одоо 3000 6000 хүртэл бол одоо агарын нислэг бол чөлөөтэй үлдэж болно. Хяналтаа агарын зайнаас цоошо чөлөөтэй хийж явна. За эйр такси бол одоо олон оронд бий болоод явж байна л да. За нислэг тэргээс гадна хүн тээвэрлэх хэмжээний одоо дронууд бас үйлчилгээ хийгээд эхэлсэн байна. За энэ болгонтой холбоотойгоор одоо дроны хууль бол бас санаачлаад явж байгаа хүмүүс байгаа. Дээр нь дроны хяналтын асуудлууд бас байгаа. За энэ асуудалтай бид нар Сингапурын бас энэ дроныг зохицуулдаг газартай харилцсан мэдээлэл солилцоо тэндээс бас туршилтын судалгаа явж байна. Энэ бол
манай салбарт бол бас шинэ асуудлууд болж байгаа. Хүн тээвэрлэх. За энэ бол яг одоо бол бид нар энэ асуудлуудаар эргэцүүлэн зохицуултуудыг яаж хийх вэ? Өөр одоо орнууд хэрэгжүүлж байгаа асуудлууд дээр судалгаа хийж өөрийнхөө эргэцүүлэн шийдвэрлэх хийх асуудал дээр явж байна. За ерөнхийдөө бол хувийн нисдэг тэргүүд эдгээр бол хувьдаа ашиглаж байна. А яг агаарын тээвэрт орж ирээд хүнд үйлчлэх болоод ирэх юм бол энэ маань өөрөө бизнесийн үйл ажиллагаа болоод энийг зохицуулах зохицуулт нь заавал ч манай хяналтанд орох болж байна. За хэрвээ хувьдаа ашиглах буюу бизнес юм биш тийм нислэгүүдийг бол иргэний нисхийн ерөнхий газраас хяналтыг бол чангаш одоо бизнесийн хэмжээнд хяналтыг чангах тийм хийхгүй. А хүмүүс тээвэрлэх одоо төлбөртэй үйлчлэгээ үзүүлэх энэ дээр бол одоо коммершл нислэгийг хийх юм тохиолдолд бол бид нар одоо яг мяд компани дээр тавьдаг хяналт агаарын тээвэрлэгч компаниуд дээр тавьж байгаа яг тэр шаардлагуудгаар адилхан. Хилээс тээш хүнийг коммершл нислэг гэж хэлэх юм. Ямар яаж ялгах юм? А одоогийн хуулиараа бол зорчигч авиа компаниуд төлбөртэй үйлчлэгээ үзүүлж байгаа тохиолдолд энэ бол коммершл нислэг. Бизнесийн нислэг. Нэг хүнтэй бич байж болно, хэдэн хүнтэй ч байж болно. А төлбөртэй биш хувьдаа өөрийнхөө үйл өөрийнхөө бизнес өөрийнхөө хувьдаа ашиглаж байгаа тохиолдолд энэ бол general aviation үе ерөнхий зөрүүлт нислэг гэж үзэж байна. За тэгвэл цөөхөн хүн аваад нисгэх гэх юм бол коммерцкий гэж үзээд заавал шинэ онгоцны буудлаас нисэх ёстой юм байна тийм үү? Одоогийн гэрээгээр бол зөвхөн бизнесийн нислэг бүх нислэгийг Чингис хаан олон улс хөшгийн хөндлөлт Чингис хаан олон улсын нисэх буудлаас хийн бизнесийн бус нислэг буян тухайгаас хийгдэнэ л гэсэн. Тийм. Тэгэхээр өөр нэг юм хүмүүсийн санаа зовж надаас асууж ирсэн зүйл юу гэхээр за том онгоцнуудын хувьд бол 20 жил нийт одоо онгоцны тэр насыг 20-оос хэтрэхгүй байхаар а гэтэл энэ general aviation гэдэг энэ нэгэн төл одоо онгоц авцсан бол тэрийг 20 жил дотор хүн солиод байхгүй шүү. Тэгэхээр бусад оронд тэг жижиг онгоцнуудын чинь насыг тэгж бас 20 тэр гэж хилдгүүл юм байлаа. Манай холхоо зэрэг 20 гээд байгаа. Тэгэхээр нэг онгоц авчаад 20-оос илүү жил унж болохгүй юм уу? Хаашаа. Биш ээ. Энэ дээр бол 2026-аас 2020 он хүртэл баримтлах бодлогын баримт бичиг дээрээ бизнесийн нислэг одоо зорчигч үйлчлэгээнд ашиглах одоо мяд компани одоо хүн зөөж байгаа энэ тээвэртээ 20 жиллээс дээш настай онгоц явуулахгүй гэсэн заалт байсан. Энэ бол зөвхөн бизнесийн үйл. А ерөнхий зорилтын нислэгт бол ямар нэгэн нас заасан тийм юм бол байхгүй. За, за ойлголоо. Хоёр дахь асуулт. Нэг хоёр дахь чиглэлээр. Энийг бол энэ техникийн үйлчилгээ гээд Монгол одоо мяд хийгээд ихэлсэн нэлээд олон сая доллар жил болгон олж байгаа. 18 он гэтэл 50 онгоцны засвар хийсэн байсан. Онгоцсыг ч одоо A check, A B C, юу л A C D check гэдэг дандаа шалгаж явах ёстой. Тэгээ энэ талаараа манай МИАТ-ийн санаачлаа тэр онгоцны тэр техникийн үйлчлэгийнхэн чинь олон улсын гэрчилгээг нь аваад Boeing-оос авсан байсан. Одоо Airbus-аас авсан байх. Гэх мэтэр ингээд хараад байх юм бол дэлхийн энэ ялангуяа Аз номхон далайн бүс нутаг чинь дэлхийн хөгжлийнх нь гол хөдөлгөгчний болоод байна. Хятад энэ маш олон шинэ онгоц авах юм байлээ. Тэгээ энэ бүхний тэр техникийн үйлчлэгийг Монголд хийгээд байх юм бол аюулгүй, байгаль орчин нөлөөгүй, тэгээ уул уурхайгаасаа ч том илүү бизнес хийж болох тийм сайхан боломж байна гэж буйн тухай дээр энийг их олон ангаар байгуулад хийя гэсэн санаа явж байгаа. Энэ санааг та яаж харж байна вэ? Тэхүү юу хийх вэ? За ер нь буян тухай одоогийн буян тухай нисэх буудлыг дагаж нэг 7 чиглэлээр үйл ажиллагаа одоо явуулна гэсэн тийм төлөвлөгөөтэй байгаа. За энэний нэгдүгээр сая ярддаг ерөнхий зорилт, хоёрдугаарт нь агаарын хөлгийн засвар үйлчилгээний газар, гуравдугаарт нисхийн сургалтын төв. За дээр нь улсын нисэх буюу цэргийн нисэх энийг бас ашиглана. За дээр нь бүсийн нисхийн хөдөлгөөний удирдлагын төв эндэ байна. За ингээд Чингис хаан олон улсын нисэх буудал маань нөөц нисэх буудал болно. Онцгой тусгай үр гүйцэтгэх нь гээд ингээд 7 чиглэлээр одоогийн энэ буян тухайн нисэх буудлыг ашиглах юм байна. За үүний нэг гол тулгуур нь бол бас агаарын хөлгийн засвар үйлчилгээний газар.
За энэ дээр Мяд компани агаарын хөлгийн засвар үйлчилгээний газар маань өөрөө олон улсын засвар үйлчилгээ хийх эрхээ аваад таны хэлсэн чи 18 онд 50 онгоц 19 онд 30 40 онгоц ингээд засаад бас олон сая долларын орлогыг бас өөрийнхөө компанид оруулаад явж байгаа л да. Яг таны хэлсэнчлэн СЖЭК, ДЭЖЭК хөдөлгүүрийн одоо солихоос бус үйлчилгээг бол буян тухайд хийж байгаа. Энийг бид нар бас энэ одоогийн буян тухайн нисэх буудлууд дээрээ суйруулгаж авч явахаар одоо засвар үйлчилгээний газар нь Мяд компани үлдээд байгаа. Энийг хөгжүүлэх тал дээр авиа компаниуд өөрсдөө бас тодорхой хэмжээний хөрөнгө төсөв гаргаад явж байгаа. Гэвч яг одоогийн байдлаар агаарын тээвэрт ковид гэдэг асуудал бол маш хүн дээр туссан учраас энэ асуудал тодорхой хугацаанд бол жоохон хойшлох магадлалтай байна. Гэвч гол одоо яг энэ буян тухайн нисэх буудлын гол барьж явах нэг бизнес нь бол энэ өнөөсөө мөн байна. За ерөнхийдөө техникийн үйлчилгээнд дээр бидний том ирээдүй байгаа гэдэгтээ бол санал нийлж байгаа юм байна, тийм ээ. Санал нийлж. За одоо гурав дахь асуулт бол тэр олон улсын нислэгийн сургалтын төв байгуулах. Boeing-ийн, Airbus-ийн өөрсдийнх нь сургалт багш нарыг энд ажилуулах. Тэр сургалтыг энд хийхэд одоо техникийн хувьд одоо боломжтой гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ талар харсан бодсон юм зүйл байна уу? За яг одоо Монгол дээр нь буян тухайн олон улсын одоо энэ буян тухайн нисэх буудлууд дээр олон улсын нисэх сургууль байгуулах эхний алхмууд бол хийгдээ явж байгаа. Энэ дээр хувийн хвшлийн одоо Монголын одоо яг нэрийг би мартчихлаа. Академи агарын сургууль академи гэдэг сургууль байгуулагдсан. За эхний хоёр нисдэг тэрэгэн дээр нисдэг тэрэгний нисгэгч бэлтгэх ажлыг гачуултад эхлүүлсэн явж байгаа. Канадаас багш ирсэн энэ дээр сургаж байгаа. Одоо Cessna дараагийн сенс төлөвлөгөөт онгоцон дээр онгоцууд нь бол орж ирж байна. Ингээд энэ сургууль бол эхнийх нь алхам. Дээр нь Монгол Солонгосын хооронд одоо их засаг дээд сургууль гэхэд Монгол Алс Дорнодын их сургууль гэдэг их сургуультай гэрээ байгуулад нисгэгч онгоцны инженер бэлтгэх сургалт гэрээ байгуулсан явж байгаа их засаг дээд сургууль. Их засаг дээд сургууль иргэний нисхийн ерөнхий газартай хамтын ажиллагааны MOU зураад буян тухайд түшиглэж Солонгост бэлтгэж байгаа одоо нисгэхийнхээ юу бас буян тухайд хийгээд ингээд MOU байгуулсан бэлтгэл ажиллагаа хийгээд явж байна. За энэ терминал дотор бид нар нислэгийн анги танхимуудыг бий болгоно. Дээр нь бас цаа талд нь өөр бас сургууль хийх боломжтой барилгууд бидэнд байна. Ингээд энэ дээрээ суурлаад эхний сургууль бол одоо байгуулагдсан явж байна. За энэ буян тухай дээр одоо сэс төлөвлөгөөт онгоцууд нараад ирэхэд дадлагууд хийгдээд эхэлнэ. За дараагийн сургуулиуд нь бол нэгээр тогтохгүй олон сургууль бол энд бий болохоор бэлтгэл ажлууд нь хийгдчихэ. Энэ хараа Монгол улсад ингээд зөвшөөрлийн нэг өгөхгүй байж байгаа дөхөөр 1000 хүн өгөөд ямар ч бизнесийг алчдаг 1000 жижиг компани байгуулчдаг ийм гашуун туршлага телекомос банкнаас бусад салбаруудад бид үзээ. Тэгээд та яагаадчгүй баахан хүмүүс зөвшөөрөл өгөөд нөгөө сургуулиуд нь зардлаад авахгүй дампуураад ингээд дуусах юм биш үздэй наадах чинь. За энэ дээр төрийн ямар нэгэн оролцоо байхгүй бай. Гэхдээ төрийн оролцоогүй байх гэдэг чинь хянахгүй гэсэн үг биш шүү дээ. Яг ингээд л бизнесүүдийг унагаад байна шүү дээ. Арын хаалгатай дарга хүмүүс зурхтай болчихжээ. Одоо онгоцтой болоод дараа нь сургалтын төвтэй болоод ингээд бие бинийгээ дампууруулаад дуусах юм биш үү? Эн дээр одоо их засаг дээд сургууль бол Алс Дорнодын дээд сургуультай гэрээ байгуулад нисгэл сургууль байгуулахаар гэрээгээ хийгээд манай дээр байгуулна гэдэг ингээд бэлтгэл хийж байна. Дээр нь одоо эхний сургууль бий болчоод сургалтын төвөө засж янзлаад энд хийж байгаа. Эднэр өөрсдөө бизнесээ судлаад Монгол нисгэл сургууль байгуулах боломжтой гэдэг ингээд хоёр сургууль одоо энд хийгдэхээр явж байгаа. Хувийн компаниуд хувийн сургуулиуд өөрсдийнхөө боломжийг үзээд энэ дээр орж ирэхэд энэ зах зээлийг бид хангалттай байна гэж орж ирж байгаа тохиолдолд бид нар боломжоор нь мэрэгжлийн төсөлд үйлчлэх зөвөл. Хараа Бямсүрэн Захирлаа өөр буян тухай гэж Улаанбаатар хотын томоохон хэсэг. За энд сая таавы тойрон ярьсан салбарууд бий болчих юм бол ялангуяа тэр нислэгийн сургалттай холбоотой гадаадын их олон нисгч залуучууд сурдаг тийм
газрууд бий болох. Тэгэхээр тэр бүх хүмүүсийг хотын төв рүү зөөгөөд байхгүй, буйн тухайн тэр цаагуур наагуур зөндөө олон чөлөөтэй газар байгаа. Тэндээ цочид буудал тийм барьсан нэг хотын энэ дүүргийн нэг юм тодорхой хөгжлийн юм хэрэг тооцсон юм байна уу? Олон мянган ор хэрэгтэй болж ш цочид буудлын. За яг таны хэлсэнчлэн одоо энийг дагаад одоо энэ сургуулийг дагаад зочил буудлууд одоо үйлчилгээний газрууд буян тухай дээр төлөвлөгдөд эхнээсээ их олон юмнууд баригдаад явж байна. Та ойр буян тухайгаар ярьж үзсэн бол одоо манай энэ Бөөрөнхий спорт центрийн хажуугаар маш олон дэлгүүр барилгууд баригдаад явж байна. Энэ донд олон юмнууд төлөвлөгдсөн байгаа. Дээр нь солонгос одоо Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүл байгаа залуус 1 2 дугаар гэдэг хороолол бас одоо энэ моримгийн даваанд баригдаж эхэлж гэж байна. Солонгос гээд солонгосын хөрөнгө оруулалтаа солон хотхон гээд бас баригдаж чинь ингээд боломжууд бол бүгд эндээ гарч ирж байгаа. Энэ талбайг иргэн тойрны талбайг ашиглаж одоо хувийн хвшлийнхэн Монгол Улсын засгийн газраас хийж байгаа авч хэрэгжүүлж байгаа олон том төслүүд явж байгаа. За тэгэл хараа. Буйн тухайн одоогийн онгоцны буудлын байшин гээд өөрөө бол тийм ч жоохон биш, маш их халаад авж байгаа. Тэгээ одоо тэр чинь одоо энэ намраас эхлээд халаах хэрэгтэй болно. Тэгээ тэр зардал мөнгийг яаж та нар нөхөн энийг нэг хөлдөөчхгүйгээр яаж барих гэж бодож байгаа юм бэ? Хичнээн хэмжээний зөвхөн энэ халаалт авч явахт нь мөнгө зарцуулд юм бэ? Хиний хөрөнгө вэ? Жилдээ одоо тооцоогоор бол жилдээ ойролцоогоор 400 сая төгрөгийг халаалт гэрлийн зардалд зарцуулдаг. Буйн тухай нисэх буудал. За одоо энэ терминалыг арчилж цааш нь авч явах одоо нэг 100-аад хүнтэй баг үлдэж байна. Энэ баг бол одоо үйл цэвэрлэгээ, үйлчилгээ, за бизнесийн одоо бүх төрлийн бизнесийг энд хилгэх тийм судалгаа хийж байгаа маркетингийн баг бас энд бий болж байна. За энэ терминалыг бид нар яаж ашиглах гэж байна гэвэл одоо та бүхэн санаж байгаа бах 3 давхртаа байсан Ягштын танхимгээд Морьто Баатар өшөөтэй маш том танхим бий. Энэ танхимд одоо бид нар олон одоо газруудтай харилцаж энд олон улсын ивентүүдийг зургийн одоо тийм үү янз бүрийн одоо ивентүүдийг хийх боломж гарч ирж байна. За энэ 7 хоногт соёлын яамнаас одоо номын сайтаас над руу холбогдсон номын сайт одоо хан уулаас нэр дэвшиж гарч ирсэн амар төвшин гишүүн хоёр ирж энэ буян тухайн нисэх буудлын дээр соёлын чиглэлээр яаж ашиглаж болох гэж хамтарч үзэж төлөвлөё гэсэн ийм санал тавьж байгаа. Энийг бол би бас маш талархаж хүлээж авч байна. Энэ нисэх буудлыг бид нар одоо хөгжмийн болон уран зургийн одоо бүх чиглэлээр ивентүүд хийж зохион байгуулах бүрэн бололцоотой байгаа. Тэгэхээр бид нар зүгээр одоо нислэгийн бус орлогоор энэ гарч ирж байгаа зардлаа нөх хэмжээнд тэрнээс илт давуулсан тэм төлөвлөлтүүдийг хийцэн байна. Эхний нэг 2 жилдээ жоохон алдагдaltaй 3 дахь жилээсээ бол ашигтай ажиллахаар ийм бизнес төлөвлөгөө хийцэн явж байна. За ашгүй дээ. Юу за бизнес 2 3 хурдан асуулт асуучих цаг баг байгаа учраас нэгдүгээр шинэ онгоцны буудлын дээр агарын онгоцны түлштэй холбоотой асуудлууд дээр үйл гарч ирсэн. 6-аас өөр зөвхөн Оросын бензинд тохируулсан түлшний сава байгуулад хадгалах түгээх системээ бий болгохшоо гэж шүүмжил гарч ирсэн. А тэр нь яг нөгөө олон улсын бензинтэй холилдохороо нэг хэсэг тодорхой хугацаанд зүгээр. А түүнээс дангаар нь бол аваад байдгүй учраас барууны компаниуд эрэхтэй аль болохоор дүүргэх энд яг тийм энд авахгүй байх тийм хандлага бий болчих байхаа гэж яриад ирсэн. Тэр асуудал яаж шийдсэн бэ? За энэ асуудлаар нэгдүгээр танд ирсэн тэр гарч ирсэн мэдээлэл худлаа байна. Энэ чадхан ба хангамжийн байгууламж бол хамгийн орчин үеийн техник технологиор хийгдсэн тийм байгууламж. 2000 тонны дөрвөн савтай 1.9 км-ийн урт гидрант системтэй. За зөвхөн борооны ус ингээд талбай дээр орж ирэхэд борооны усаа цэвэршүүлээд ялгаад гаргадаг системтэй. Энэ бол хамгийн сүүлийн үеийн төхөөрөмжөөр хийгдсэн чадхны байгууллага. За энэ байгууламжийг бид нэр ашиглахын тулд засгийн газраас энэ дээр тодорхой хэмжээний бодлого гаргаад Орос нефтээс ямар нэгэн байдлаар
дамжиж оруулж ирэхгүйгээр Монгол Цэцэн Цэцгийн газрын төрийн өмчит компани Оросны хоёрын хамтарсан компани энд үйл ажиллагаа явуулахаар гэрээ хэлцлүүд хийгдэж явж байна. Дээр нь зөвхөн нэг талаасаа биш. Дээр нь одоо хойноос урдаас бас ЖТА нэг төлш оруулж ирж Чингис хаан олон улсын нисэх буудлууд дээр сумлдаг олон янзын сонголтоос хийдэг үнийн өрсөлдөөн байдаг ийм боломжуудыг бид нар гаргахаар өнөөдөр хятадын төрийн өмчит СНАФ гэдэг компанитай бид нар өдөр бас видео уулзалт хийгээд ярьлаа. Ингээд замын үдээс оруулж ирэх ЖТА-ны төлшийг оруулж ирдэг ачит буудлах ангийг шинээр бий болгоод Боинт хөшгийн хөндөд дээр J1 төлшийг хийдэг энэ боломжуудыг бид нар нээ. Ингээд зөвхөн нэг талаас биш олон талаас олон янзын төлш орж ирж байгаа тийм боломжууд. Олон компани нийлүүлэгчтэй юм уу? Эсвэл нэг компани энэ бүхнийг хийгээд байгаа юм уу? Энийг одоо бол хойд хөшөөс оруулж ирж байгаа олон компани оруулж ирж байгаа шүү дээ. Шунгалаа оруулж ирж байгаа, MT оруулж ирж байгаа, Сод Монгол оруулж ирж байгаа, Мэргэн оруулж ирж байгаа. Одоо бол Орос нефттэй төрийн өмчөд Ирч Сойл гэдэг компани охин компани байгуулад шууд Орос нефтээс орулж ирээд буян тухай дээр үйлдвэрийн үнээр нь онцонд орулж ирэх тэр боломжийг бид нар бий болгох гэж ажиллаж байна. За дараагийн асуулт. Мяат 100% төрийн өмчтэй компани гэдэг. 100%. Тэг энэний чинь тодорхой хувийг иргэдэд зарж болдгоо юм уу? Ер нь төрийн өмчтэй компани гэдэг нэрээ дандаа намын өмчтэй компани болчиход байна гэж одоо би яриад байгаа. Энэ дээр мяд чи яг хэзээ жинхэнэ төрн 100% биш иргэдний эзэмшдэг болох юм бэ? За юуны төрөнд иргэний нисхийн ерөнхий газар бол мяд компани дотоод үйл ажиллагаа, бизнесийн үйл ажиллагаа, боловсон хүчний үйл ажиллагаанд оролцдог. Зөвхөн эдний үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд аюулгүй байдлын хяналт тавьдаг газар. Нэг. Хоёрдугаар төрийн өмчөд энэ компанийг хөвчлөх асуудал төрийн өмчийн хороо Монгол Улсын Засгийн газар шийдэх ёстой. Би зөвхөн хүнийхээ бодлыг хэлэхэд тодорхой хувь нь хөвчлөгдвөл бас зөв болов уу гэж боддог. Гэхдээ хизээвэ гэдэг асуудал бас тодорхой бас нэлээд бодож хийх ёстой асуудал. Мяд компанийг одоо яг энэ эдийн засгийн хүнд үед өр ширтэй ийм үед хэрвээ хөвчлөх асуудал ирвэл уг үн бол маш бага болно. Хэрвээ мяд компани тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд хийгээд мяд компани өр ширнээсээ гараад тэрний дараа мяд компани жинхэнэ үнийг гаргаж иржээж тодорхой хэмжээгийн хөрчлөх асуудал ярих зүйтэй болов уу гэж байна. За хамгийн сүүлийн асуулт танай байгууллага иргэний нисхийн ерөнхий газар Монгол улсын томоохон экспортогч орон агаарыг экспортлж байгаа. Онгоц дээгүүрнээсээ төлбөр авдаг 20 жил болж 30 шахуу жил болж байна. Гаруй жил ч юм уу. Тэгэхээр энэ үйл явц ямар байна? Тэгэд энэ уг нь тэр дээгүүрээ нисэж байгаа онгоцонд навигац хийж үйлчлснийхаа хөлсөнд та бүхэн тэр мөнгийг авж байгаа. Тийм учраас тэр мөнгө бол 100% төсөв руу явчих биш. Танай энэ хүчин чадлыг хөгжүүлэх, орчин үеийн шинэ технологиудыг нэвтрүүлэх, наа залуучуудыгаа сургах энд бол тасралтгүй тэрийг сайжруулж ийж одоо энэ таны үйлчлэгээ чинь баталгаатай болно шүү дээ. Энэнтэй холбоотой та юу хэлэх байна? За маш зөв асуулт асуусанд баярлалаа тань. Яг энэ навигацийн төлбөр гэдэг маань бол одоо би өмнө нь хэлдэг Монгол улсын агаарын замыг ашигласны төлбөр биш. Экологийн гишүүн бүх 190 эдэн орон агаарын зам үнэгүй. Агаарын замыг үн төлбөргүй хэрэгэлдэв. Зөвхөн Монгол улсын нутаг дэвсгэр дээр өнгөрч байгаа агаарын хөлгийн аюулгүй байдлыг хангахсны үйлчилгээний төлбөр гэж бид авдаг. Энийг навигацийн одоо энэ байгууллага маань авдаг. Энэ өгж байгаа төлбөр бол навигацийн таны хэлсэн чинь навигацийн одоо энэ тоног төхөөрөмжүүдийг сайжруулах, хүн хүчээ сургах, ирээдүйн одоо аюулгүй байдлыг хангахд зориулах ёстой. Гэхдээ улс орны эдийн засаг хүнд үе тодорхой хэмжээний хэмжээг улсын төсөв төвлөрүүлж байна. Удахгүй энэ улс орны эдийн засаг сэргээд одоо навигацийн орлогыг 100% одоо агарын одоо энэ аюулгүй байдлыг хангах чиглэлээр нь зарцуулна гэдэгт бол итгэлтэй байдаг. За бид бүхэн одоо өнгөрсөн 2019 онд 100 гаруй мянган нислэг дээгүүрээ өнгөрөөж исэн. Гэтэл одоо 130-аад мянган. Одоо тэгэхэд яг үнэндээ энэний одоо 4-1-тэй тэнцэх хэмжээнд л одоо навигац өнгөрч байна.
Өдөрт одоо яг аялал жуулчлалын сезоны үед өдөр 450 хүртэл онгоц өнгөрдөг байсан бол одоо нэг 150-аас 200 хүрвэл одоо хамгийн дээд болчиход байна. Энэ маань өөрөө одоо яг үндэ маш хүнд байгаа. Яг энэ цардхалтай холбоотойгоор агаарын тээврт маш хүнд байна. Гэхдээ бид бүхэн энийг бол удахгүй даван туулна гэдэгт итгэлтэй байна. Хараа яг энэтэй холбоотой хэдэн жилийн өмнө танайх баруун хойноос зүүн урагшаага нисэж байгаа зурвас дээр сайн хяналт хийдэг тоон төхөөрөмжтэй байсан. Хинтийн аймгаар хойшоогоо хой туйл руу явах зам дээр яг ийм тоон төхөөрөмж нь бүрэн биш учраас хин чадахгүй барагцаа зургаараа хуучны харгаар хянж байсан. Тим юм ажиглагдсан. Одоо зүгээр болсон уу энэ техникийн хувьд? 2016 онд бид нар энэ яг иргэний сэх ерөнхий газрын дарга томилгодод энэ Монгол улс дээр өнгөрж байгаа агаарын замууд дээр шинжил хийсэн энийг ашиглаад навигацийн орлогыг өөрчлөх, агаарын замын тоног төхөөрөмжийг сайжруулах ажил дээр бол одоо бид нар бол 16 онд авч ирсэн тухайн үед орж ирсэн навигацийн орлогоос хамаагүй илүү дээр нь хамаагүй аюулгүй байдлыг хангасан үйлчлэгийг үзүүлж байгаа. Дээр нь бид нар одоо Монгол улс дээр өнгөрж байгаа агаарын хөлгүүд бол 100% аюулгүй байдлыг хангаж явж байна. Манай энийг хангаж байгаа одоо нислэг үйлчлэгээний албаны залуучууд дэлхийн стандартад одоо нисгэгч одоо Монголд нисчээсэн нисгэгч хятадд нисчээн Кувейтэд нисж байгаатай адилхан одоо Монголын нислэгийн удирдгч залуучууд бол дэлхийн аль ч орнд нислэгийн удирдгч хийх хэмжээнд хүрсэн тийм олон улсын стандарт хангасан залуучууд болсон. Энэ дээр бол одоо бүх асуудлыг ил зэгцэлцэн. Та өөрийн ярианаас харахад Монгол улсын агаарын тээврийн ирээдүйн хөгжил бол маш их эрчтэй явагдах гэж байна. Энэтэй холбоотой боловсон хүчин түүний дотор одоо энэ навигацийн чиглэлээр энэний чинь бодлого одоо хин дээр явдаг юм бэ? Хаана бэлддэг юм бэ? Хэдэн жилээр урагшаа харж байгаа юм бэ? Боловсон хүчний. За яг наад асуудал чинь яг бидний хувьд бол толгомцсон асуудал болоод за энэ залуучуудыгаа бэлтгэх ирээдүйн одоо 5 жил 10 жилийн дараа 10 жилийн дараа иргэний нисгийн салбарт орж ирэх техник технологи боловсон хүчний тооцооллыг хийх энэ асуудал дээр яг бид нар ажиллаж байна. Бид нар өнөөдөр ажлын байранд ямар хүн хэрэгтэй биш, маргааш нөгөөдөр 10 жилийн дараа хэрэгтэй. Ийм ч учраас иргэний нисгийн ерөнхий газраас нисгийн чиглэлийн мэрэгчлэлтэй боловсон хүчнийг бэлтгэх ажлыг сүүлийн хэдэн жил одоо яг өөрөөсөө захиалга өгч бэлтжижсэн. За сүүлийн 2 жилд бол яг үүндээ 2020-21 онд бол энэ цардахалтай холбоотойгоор төсөв маань хумигдж энэ чиглэлээр бол хүнд байна. Гэхдээ бид бүхэн энийг тасалдуулахгүйгээр энэ боловсон хүчнүүдийг бэлтгэж байгаа юм. Тооцоолттой байж байна. Энийг бид нар арийн навигацийн чиглэлээр бид нар Англи, Япон, Солонгос, Таиландд хүмүүсээ сургаад явж байна. Дараагийн боловсон хүчнүүд төгсч ирж байна. За энэ асуултыг би Монголын олон залуучуудад ийм сайхан агаарын тээвэр гэж асар том бизнес уул уурхайгаас тутахгүйгээр хүчтэй орж ирж байна гэдэгтэй холбогдуулж асуусан юм а. За ингээд та миний энэ олон асуултанд мэрэгжлийн хариулт өгсөнд их баярлалаа танд. Чухал асуулт нь тэгээд танд танай хамт олонд манай энэ салбарт ажиллаж байгаа бүх хүмүүст нь мэдчилгээ хүргэж байна а. Баярлалаа. Баярлалаа танд. Танд болон танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье, ирүүлэнхийг хүсье. За их хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор иргэний нисхийн ерөнхий газрын дарга Дувсан Самбуугийн Бямбасүрэн оролцлоо. Баярлалаа.